хэвэн сүрэг минь ард түмдээгээ зутарлаа хөхөрлөө. Энэ хинээс болов? Юунаас болов? Хэвлийг минь хайр найргүй ухууллаа хэмээн хилэгнэж орхих мөн хөх тэнгэр минь. Хүрээд очиход цэлэлзээ тосдог хөмсгөлийн хязгаар ногоон байхыг хүсэж байна. Өөдлөх хайлын үүдэн болсон өмнгийн говь тоосгүй байхыг хүсэж байна. Хатгах зүрхний минь зүн ховдол халах гол дорнын тал харийн хөнгүү байхыг хүсэж байна. Хан алтай хад төлгий харлагдих мөнх цастаа байхыг хүсэж байна. Хойсэлх минь эрчлэн дэгд хурж суусан манан арилгая. Хундан шар нарам минь манд хураа хураа хураа. Хүний үбээр 30 жил амьдарч ач өвгдийн минь хийсэн хувьсгал үнцэнэгүй болч өндөр төрд гарахын төлөө өвөр төрийндээ ордог болч өмч хөлчлээр өөхөн давхраг суцгач танцаг байн зарим нь тарчиг байн ихэнх нь камераа барах хувийн хөвшлээ татвар нэрээр сөхрүүлж байна. Аалцны торч өөрөөс ихчмээр авилгын нэхмэлч нь таарч байна. Амгланг дэнслэх шүүх засаглалыг амны хаан дураар залж байна. Эцэгт үн монгол эцэгтэйч хэдэнсийг өртлөгч нь харийнхан байна. Төрийн алмны шалгалтаар нэгт зогссон залуу төр зүтгсэн гэвэл түүхэнд бичигдэх цаг болч шалыг арилжиж 60 тэрбумыг босгоё. 18-аасаа цуглуулад 100 саяг босго. Айлбарт мөнгө тараа. Ав. Өгсөн мөнгийг ав. Өгөхдөө харин сонголтоо өөрөөр хийх цаг нь болж. Алт биендээ аргаж байна. Ард түмэн чинь өөр болсон шүү. Шижир алтан наран минь манд шин дээлээ өмсөж сам тави хурай хурай.